тэр нөгөө талын бүр яц. Энэ энэ тал нь бол бүр илүү гэдсэн юм шиг. Тэгээ цонх муу хаалга бол хамгийн. Зүгээр л юунад л хийчих зүгээр. Тараагаал хийсэн хэдэн машин сайд дуугаар тэгээд дулаалгын материал ирсэн. Тэр болохоор энүүхийн нээш ирсэн. Энэ айлын харалтад энэ замаар явчихсан. Тэгэл нүрэлүү халууд цоргоол. Бас амар тэлхэрт юм шиг. Зүгээр нэг газ биш. Нэг пропан танктай пропан те 500 галлоны гэчихв. 500 галлоны юмс. Тэгээ пропан газар доор булаастай. Тэрийг бодвол цэнэглүүлдэг л байсан юм шиг. Тэгэл тэр нь хий алдаал. Эхлээд нь гал командынх нэг дуудаал. Гал командынх нь гал ирээл эддийг нь гаргаал. 10 минут нь л ирсэн байгаа хөөхгүй. Эхний 10 минутанд ирээл. Тэгэл эддийг нь 10 минутын дараа ирэнгүүтээ гаргаал. Тэр энэ бортлоод бол ерөөсөө өчтөрчөнгөө бас бичлэг хийсэн. Зургтаар гаргацсан. Протеин эн дор basement нөгөө зойрлон basement гэдэг нь одоо юу гэлээ доотлын тохор ахгүй зор шиг газарлуугаа орцсон өрөөнөдтэй тийшээг орч явсан баг орж шалгаад үзлэг явуулаад тэгээд зогсоох арга хэмжээ дээр авахгүй л үтсэн шүү. Тэгээд болоог яг тэрний дараачаас нэг 20 37 минутын дараа л тэгэл дэлбэрсэн баг. Хоёр гал сонигч байгаа л бизнесийнх нь юунд норон гондон дарагдал нэг нь насураал нийт эсвэлээ тэгэд нэг нь газар дээр насураад айл эзэд нөрхий 911 дууцнараа нөгөө төргөн дууцнаа амьд үлдчихэж байгаа хөөхгүй хацтай. Тэгэл өрхий гал сонигч нь яг том гал сүнөгч нь энэ өдөр юу яадаг үзвч цулгаагадах бичлэг хэлэхгүй гал сүнөгч нь яхал ээ юу ярьчихсэн чи мартуулчих юу нэг нь хөрхи газар дээр өмөргдөл тэгэл нүлээ хитэн хүн бүртэл авал зарим гайв ерөн дийлхээ байгаал гараал явчихсан юм шиг л тэгэл тэлбэрл төсөөл энэ хавийн бүх байшингуудад юу мэдрэгдсэн бүр тэр байтга энэ ч нэсвэр километр 2 км майлаар болов те дөрв баг 4-5 майлын бүр Ашбурн гэдэг чи юу юм бэ баг 10 хэдэн майл гэдэг чи юм аа километрээр баг 20-30 км цаана дөргөл төгсөн бохоохгүй тийм амир магнитуд үсгэж тэлбэрсэн юм. Витэд бараг витэд чивлээ. Энэ хавцаа илүү нилээн энэ ашааны төгсгөл рүү исэн юм аа. Нилээ орхоо. Гэтэ ер нь хажууг нь явж өнгөрдөг аахгүй юу? Энэ хоохоос салхилуулахаар. Тэгсэн чи энэ бас л эвгүй л мэдрэмж өгдөө юм байна. Зүгээр ингээд зургт мөргтөр хараад иймэрхүү болж л өгдөг те. Кино манай дээр кино мэдээ хоёроо ялхаа ойлцсан. Бид нар чинь тийм болцсон байт юм бэ. Тэг яг боддоор харахаар хүний мэдрэмж өөр өөр юм. Тэгэл халуун агаар ийм шок вейв, энэ шок вейв гэдэг нь л тоо монголоор ийм одоо шокнд орсон юм цогөл. Давлгаа гэх юм уу? Тийм өгөөл нүрэлүү халуу цоргоол шууд яа гэвэл мангар хүчтэй ч юм гарт юм лээ. Тэгэл манай жахат хэцүүтэй халас витэтэй буцаад ийшээ гэлсэн нөгөө тийшээгээ хураа гал яг дараа нь дэлбэрэлтийн дараа болохоор гал гараад гэлтэй хэл. Тэгэл яг галнаас нь яг би ч очий гэл манай хүн чи дими одоо баг стонерээ эсгийх газар нохоо ирэх гэж бас нэг нохоо дагуулад нөгөөх нь орилж гслаад одоо бүр лай болох л
юу ч гэсэн нохоогоо оруулчаад тэгээд буцаад очий гэсэн чинь нэгээр ингээд тойроод манайх байдаг аахгүй тойроод ингээд явж явах хооронд л зүт бүр дуу дуугаа алцаал тэр галын цагдаагийн эмнэлгийн бүр аль нь мэдгэдэггүй битүү нөгөө төгшөрийн тохой ангинаал баахан машин орч ирсэн тэгэл мэдгэдэггүй би яг хитэн машин орч ирсэн бүгэн бүтэн гудам тэр чигээр юугаар төрсөн нөгөө нэг тусгай the five одоо нэг гал сөнөөгч аврагч нарын машинэр дүүрээд гэлсэн цагдаа эмлэгээ тэр битүү улаан шар цэнхэр гэрэлэр санавчаал тэнд ивэ яж орж ирж байгаа ингээ хүмүүс орж ирэх ямарч боломж байхгүй биш энэ гарахч боломж тэгэл хитэн цаг шөнийн баг 3 4 гэж хаад яс баг дуусцаасан баг үргэлж тэгэл нэг нэгээрээ гаргаал тэгээ тийм амархан юу ячдг юм бэ галаа унтраачдг юм бэ усаар юу юуг усаар шүршдг юм бэ нөгөө ус гал гараад иклэнгүүд нь ус цацгаар нөгөө доор нөгөө хүмүүсээ бас юу яч тийм илүү их утаа гарна гэд тэгж хордон юу ятг юм шиг ком ус цацж тэгж утаа өгөлдг юм бэ тэгэх юм бол хүмүүс нь угаарч тийм байна л да тэгээ тийм амар хордон шууд гал мал унтраах гэж оролдог. Эхлээд хүмүүсээ ингээд чатгаараа гаргаж авчаад тэгээд дараа нь яа гэх юм л усаар унтраад юм л. Тэгээд ингээд харахад бол ерөөсөө юу үлдсэн байна гэхэлэр Монгол төлөөр юм дэж нөгөө галын камин зуух гэдэг нь шүү дээ. Тэгээд тэр нь дэшиг юм тоосхон юм байдаг хөөхгүй. Гэтэ эднийхээс нэлээд өндөр. Тэр нь л үлдсэн. Бусдын тэгээд бүр байхгүй. Зүгээр талын нэг тараагаал шилэн хүн мод одоо гадна гаднах материал зэрэг дээвэр мэвэр үстэр тэр чиг бүгдийн юм бүр цацаал пүнк гэж нэг аваал доошгоо фүрх гэж унжил тэгэл орой ос юу ят юм бэл дээш юм огшоол нэг юм жоохон стресс тийм үү нэг эдис бидний эдис бол арай өөрөөр ажилт юм лээ тэгэл нэг ханаа төрчихсэн ч юм шиг ингээл дэш огшоол нэг хамраа битүүрэл амсгай тогцоол нэг жоох юу гэт юм л тэгээ өглөө шөнө унтах гэж бас нэг юм хагас дунтлаа дотор нь байсан хүмүүс яасан бол нөгөө мэдээлсэн яг тухайн үедээ цацаг юм чин өгл маргааш өглөө нөгөө өглөө мэдээл өгч байгаа хөхгүй гал асуу нөхцөрх тэгэл тэгэл иймэрхүүл байла та ер нь бол чангал гэдэг юм яг бодит дэмийг л нөгөө юугаар бодитоор харахаар болсон өөр л гэдэг юм за тэгэл юу яд юм энд чинь нөгөө мэдээ яваал тэгэл шууд мэдээ дамжуулаад вертлодоор дээвэр нь вертлодоор шин шууд дамжуулаад тэгмүүд хаюу маягийн зарлаад тэгтээ шалтгааны нь болохоор одоохондоо тэр пропан танкнаас болсон лик гэж байгаа хөхгүй нэг газ алдснаас болсон тэгээ тэр ямар компани суулгасан энтрийн нь болохоор тэр компани мэдээллийг бол одоохондоо өгөх боломжгүй. Яагаад гэвэл мөрдлөг шалгалт явуулж байгаа ч бас гэдэг чил. Тэгээд тэр гал сонгогчсон шиф одоо Монголын онцгой байдлын ерөнхий газрын одоо дарга нэг юм да монголоор. Тэр нь болохоор мэдээлэл өгдөг жил энд бол нэлээд олон төрлийн байшин халах системэд ажилддаг аа тэгэл цахилгаан байна юу энэ байгалийн хэв байна байгалийн нь болохоор Вашингтон газ энэ хавцаа тэгээд нөгөөх нь болохоор пропан газ гэж байгаа байхгүй тэг ийм хураацсан хуримтлуулсан нөгөө нэг газ нэгдэж шүү дээ танктай янгстай тиймэр халж ийн бас тосоор халж ийн ян зинзээр ингэж халааддаг. Тэгээд эднийх болохоор юугаар халддаг гэсэн мэнэ. Пропан танкер
тандтай хийгэр алдаг гэсэн. Би бодохтой бол эднийх юу байдаг гэсэн мэх шүү дээ. 500 галлон гэдэг чинь литрээр бол баг 1600-700 хавцсан юм уу? Литрийн батамчтай тийм ёнкс байсан байгаа хөөе. Тэгээд газар доор буластай байшингийнхаа хажууруу. Come, let's go. Байшингийнхаа хажууруу гэсэн. Тэгээд ер нь бол юу л яа тийм юм. Хүн ихлээр санаа зовдөг юм. Нөгөө нэг дотны байгаа хүн ант яасан бол ийсэн бол гэж санаа зовхоос гадна бас өөрсдөө нэр биднес чинь нэр биднэрт ийм тохиолдол яана тий. Шүн унтчихад ингэвэл яана гэсэн нэг тийм айц төрдийм байх. Тийм аюулгүй баталгаа байхгүй хаанаас олчих вэ гэд тиймэрхүү мэдээлэл ер нь иймэрхүү жишээн дээрс тулгуурлаа мэдээл жоохон хараад мэдээздэг үзээд ингэнгүүт тэнчинээс бас олж авах мэдлэг олж авдığım. Тэгээд манайх бол пропан танк пропантай хийтэй юм хоромтлуулсан хийтэй юм ёнкс манай байхгүй манайх хэрэгэлдэггүй. Тэгээд юу болохоор манайх болохоор зөвхөн нөгөө хоолоогоор дамжиж турбаагаар дамжиж ерөнхий шугамаас орж ирж байгаа газар халдаг. Тийм болохоор нэг санаа зовлтгүй байна гэсэн одоо дүгнэлтэнд хүрж ийн. Гэхдээ бас нөгөө жил болгон халаалтын системдээ ер нь бол цэвэрлэгээ хийл гэж нөгөө нэг тохиргоо юм уу маа хийл гэжсэн дээр юм байна гэсэн дүгнэлт хүрсэн. Одоо том одоо юу яана хамгийн түрүүнд тийм ажил хийн. Тэгээд бас нэг мэдрэгцэн мэдрэмж нь болохоор өөр дөрөө хүлээж аваад ит юм л амар хэцүү. Яг биднэрт ийм болсон бол яах вэ гэхэл ингээл өөр хөхтөө одоол өөрийгөө ч бодоол те. Бусдыг одоол ингээл айгу тийм мэдрэмж нь айгу амар ойрхон тусд юм бэл. Тэгэл бас чанга экспириенс биш чанга ийм одоо туршлага гэхтэй айгу хэцүү юм. Экспириенс дадлаг гэж хэлж болохгүй. Ийм үйл явдлыг одоо биеэр нүдээр одоо үзэж харж байна. Их хэцүү үт юм байна. Тэгээд манай энэ хавийн нөгөө нэг community энэ хавийн юу гэдэг вэ хөөхгүй group байдаг вэхгүй энд амьддаг хүмүүсийн. Тэд нэр өөрхийн энд асуудал үүсээд гэр орондоо хончдохгүй юм дутуу болсон хүмүүсээ байл хэлээрээ туслан шүү хүнжил мүнжил. Тэгээ нэг тиймэрхүү тусламж тусламж үзүүлэн шүү гэсэн юм ярьж илээ. Тэгээд хүмүүс бас юу яа хандвийн данс мас бий болох уу яах вэ? Тэгээд чадхаараа тусалцгаая л хичэл хөрх. Тим юу мессеж нөгөө Facebook group-тэй. Тэгээд энэ дээр харагдчихсан. Тэгээд их мэдлэгээр хөрх хүмүүс санаа зовд юм лээ. Тэгээд нохо мохо муур зуурын бас хөрх асуугаад байгаа хөөе. Одоо олсд нөө хаана байгаа юм? Ямшуухан байгаа бол гээл хөрхи. Тэгэл эзэд нь бол хөрхи, гэрээ эзэд нь бол хөрхи эмнэлгээс гарцсан гэсэн. Азар нөгөө нэг галынхаа очиод төрүүлээд гаргаад машинд нь суулгаж исэн ч юм уу тийм байсан юм шиг л. Тэгээд багхан ийм майнер гэдэг чинь тийм жижиг шахсаар өчих юм мэдгүй яг хараагүй болохоор мэдхгүй. Ямар ч юм баг хэмжээний бэртэл тэмтэл авсан гэж ярьж ил. За нэг өнөөдөр имчлэг нэг иймэрхүү энэ да. Тэгээ урчин нь л ер нь л унтах гэж бас л. Хагас хэм үү? Хагсын хагас ч гэх юм уу те нойртой л. Нэг жоохон дуг хийгээл тэгэл дуг хийхээр зүудлээл. Зүудл сэрэнгүүтээ өргөслүүлж бодоол яг нөгөө нэг мэдэржсэн мэдрэмж нь яг чигээрээ явд юм бэл. Тэгээд болч игэл энэ жилдээ ер нь монголчууд мөн гэхгүй ер нь монголчууд нь тий монголчууд нь болгоомжтой байхгүй болохгүй нэ а бэлтгэлтэй сэрэмжтэй болгоомжтой нэг нэг үгийг сонсдог хүлээцтэй
Тиймэрхүү авахгүй бол ингээл эхнээсээ ингээл ер нь л он гараалтай нэг сард Монгол тус газ мас дэлбэрэл энэ шиг бас баруун эрг рүү бас хүчтэр өлөө урчтэр өлөө бас зам дээр бас яг адилхан машин дэлбэрсэн байна. Гал сөнөгснөр нь хөрхий хамгийн түрүүнд очдог. Тэгэл тэднэр нь л хөрхий бас ялгаа байхгүй. Дэлбэрэлтэнд төртөж бүр агаар шидэгдэж байгаа бичлэг энэ нь явж ил. Тэгэд он эргэжил он солигдтал те ер нь л болгоомжтой сэрэмжтэй байсан дээр юм биш үү гэсэн дүгэл тийчээл бас пост мост оруулаад чатгараас сануулаад тэгэл явж ин та. Тэг одоо ингэ машины цуваар тасрахгүй манай энэ годом руу. Гэтэ ер нь багасчиж өдөр бол нилээн байсан. Манай энэ шиг чи мухар штэ. Энэ шиг мухар айлууд байх юу цаашаага гарсан годом байхгүй байхгүй. Тэгэхэд л ингээл машин цуваад байгаа байхгүй. Тэгэл тийшээгээ угаасаа зам хаацсан цагдаа дөнгөд ойрхон парклал тэнчнээс алхаж очиж хараад хэлээ. Тэгээд энэ болохоор би ихэнтэй бас нэг хүний мод дурлж байгаа шиг жоохон муухай амтайгээ бодсноо. Ер нь баг энэ зөв юм байна гэж би утсан. Энэ чинь нөгөө дандаа болоод идэггүй. Хүмүүс бас эндээс суралцаад юун дээр анхаарах уу? Тэ эднэр чинь бас ялгаа байхгүй мэдээлэл авсан байгаа шүү дээ. Пропен танктэй ийм халдаг системтэй байвал ийм аюултай биш үү? Тэгээ ирээдүйдээ байшин сав авахтай хүртэл бодлоготой. Эсвэл байгаагаа сольж өөрчлөлтөг ч юм уу те? Эсвэл нөгөө аюулгүй талаасаа яаж тэр өрөө мөрөөг суллдаг ч юм уу? Эсвэл байр орноо сольдог ч юм уу? Ер нь л хэрэгтэй л байх гэж би бодоод байна. Тэгээ энийг бас мэдээд авсан дээр ах гэж би. Нэг тийм. Тэгэл энтээс хаалал. Уулын зам намын ингээ блоклоод хараад ийш орж гарч болохгүй гэсэн юм. Сайн маань тавьсан баг. Тэгсэн ирнэ л нөхдөд. Машинтай ирээл явган ороод дугуйтай ирээл бүр хүүхдүүд тэрэг мэрэгэ төрөл. Ингээл ирээл хараад. Тэг манай хоёр баг ч гэсэн очиж харъя гэд болдгоо. Тэг харуулс. Тэг өглөө болгоно нөгөө сургуульд явахдаа хажуугаар нь өнгөрдөг аахгүй хөөх. Тэгэл хажуугаар нь өнгөрдөг яг байшин ингээд явцсан. Нурцсан гэхэр нэг л өтөчихгүй байх шиг хөөх. Тэгээс ч харсан шүү дээ. Очиж. Су. Чумг. Хөлөө дөхөр. Тэр. Ишиг энэ цагдаа нар ингээд зам хатсан. За за. Ингээд орё да өнөөдөр их тэмдэглэлийг ингээд дуусгая да. Хүмүүс сэрэмжлүүлэх гэж юм хэлээ. За бай.